Тэгээ одоо энэ нөт юм шиг эди биш толно. Тэр амар их чест нэлээгээ тэр дээр лайк дараарай, сабскрайб хамар тав. Үзээ. Энэ бол нүдний 4-р эпизод. Зинк чинь ямар та чинь найн төргүй чинь. На энэ тоглоом анхаад байгаа ч тийм сайн мэдэхгүй байна. Өөрөлдлөө. Ну, я тебе их не учу. Ну, все про ты. Энэ хоёр ингээд энэ хоёр ингээд шүү дээ. Биш хоёр хурд шүү дээ. Зөвхөн таван левел гоох хэрэгтэй. Тэгээд дөрөв левел. Тэр лагууда. Оо. Эн тол. Упс. Оо. Өстөр. Техникийн задал гарлаа. Piggy bank. What do you think? Ой, ты кричишь. О.
Чест гэнэ үү? Барсан уу шүү дээ. Оо. Пс, дахиад хэлбэрөө дэрнэчлээ. Оо, үгүй ээ, цочлохоо. Юу? Яа, дуусчлаа. Долоон левел боллоо. Тийм манай энэ лүг манай эпизод 1 байгаа. Эпизод 1. Дараа 2 гэ. Ачаал дилтгэнэ. Яг гоё. За мата чинийг дуусгач. Дуусчих маяглаа. Нэг мэдсэн хөшлөгий хийх юм арт. Хөшлөгий хийх юм артсан биш. Манай таск нугарч байгаа. Би нэг 15 хийтэл хийгээд тэгээд бичлэгээ зогсоо. Тэгээд дуусгав. Тэгэхээр хитэн гэдэг. Пүү.
70 левелтэй юм байна. Тийм юм уу левелтэй ч. Өдөрт хэрийг өдөрт левел 370 за өдөрт 20 левел үрээ. 20 левел нэмгээд үл. Тэгээд ямар ч 65 левелтэй атгах төгсөл байна. Оо, тустай. Тэмт жохли. Опс, подахат болоод тачлаа. Харин том левел хүлээ. Хүсчихлээ. За, плиз, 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 плиз. Харин энэ дээр юм байна. Пүшнэ. Ямар ч төдөө 16 левелтэй байна. Энэ шофунг нэ. Энэ юу юм баг нэ. Аби юм баг. Би нэг мэтэн чи.
бичлэг хийнтэй гэсэн явж. Хөтэй. Үй тартай юм байна. Үйдчлээ. Бүтрэх юу ч хэрэггүй байх та. Пие ба. Каха ба. Замт чинь члаа. Хаз дин юунад сонсогдож байна уу? Сонсогдож байна. Зурхны дуу. Ээ, чис харин л өлтчээ. Hot dog fish. Lemon fish авсан хэрэг дээрээс. Упс. Тэгэл. За ингээд бичлэгийн энэ хүрээ дуусгая да. Баяртай.